Ивент сэтгэгч Таван Богд Групп. Хаврын үлрээ их оронд минь ирсэн байла. Дэлгэр Монголын дорны тэнгээ дэндүү тайван сэлэж байсаа. Озон озон эцсэтгэлээ үймрүүлж олон ам зүрхээ шархруулан бай олон хүүхнүү нороо хүлчан хүлээж ялстын өдрийг тэд хамтдан авчирсаа дэлхийн сонрыг сочоосон халах голын дайн дотман дуудын домогт ядаад минд юсэн зун гушын юсэн он мидингийн удам их талын ингээ мөнхийн гавьяган махтан дуудыя астайн Сочоосон халах холын дайн Дотнан дуудын домогт ядаад
선리가 서쳤은 하늘 어딘가 어둠한 곳에 민우여 성성 꽃의 승어 나루토도 강수는 몽골의 민고 남아가 태블릿은 우진 오토기민 만트인사야 타이미니 이걸음 민노 나루토도 강수는 몽골의 민고 남아가 태블릿은 우진 오토기민 만트인사야 타이미니 이걸음 민노 үргэлж хамтдаа бас амттай пицца хаат